Сайн байна уу, ээж минь? Та ямаршуу байна даа? Бурхны авралаар би сайн байна. Таныхаа хэвлийд ороод 2 хонлоо. Та миний ээж болох нь гэж би ямар их баярлж байна. Ямар их хайрын ачаар би үр тогтож чадав аа. Тиймээс би ертөнц дээрх хамгийн азтай хүүхэд болох байх аа. Бид хамтдаа нэг сар боллоо. Ашгүй нэг бие маань хэлбэртэй болж эхэллээ. Гэхдээ би тань шиг үзэсгэлэнтэй болж амжаагүй л байна. Надад хугацаа өгөөрэй, ээжээ. Би ямар азтай юм бэ? Гэвч зөвхөн нэг юмнаас л болж их тайван бус болчихлоо. Сүүлийн үед та их зовноод байна. Энэнээс чинь болоод би унтаж чадахгүй байна. Та санаа зовохоо болио. Бүх зүйл гайгүй болно. Зөвхөн итгэл найдвараа л битгий гээгээрэй. Ээж минь, аль хэдийн 2 сар хагас болчихлоо. Би гартай болсондоо маш их баяртай байна. Гараараа тоглож үзэхийг би тэсэлгүй хүлээж байна. Хамгийн илүү таныгаа тэврэхийг хүсэж байна. Ээжээ, юу болсон бэ? Яагаад та шөнө уйлаад байна? Аавтаа уулзахаараа та яагаад хэрэлдээд байгаа юм? Та хоёр намайг хүсэхээ больчихсон юм уу? Би хайр татахаар сайн байхын тулд их хичээнэ. 3 сар өнгөрлөө. Та минь их дарамтанд байх шиг байна. Юу болоод байгааг мэдэхгүй байгаа ч би маш их сандарч байна. Өнөөдөр эмч дээр очлоо. Миний бие гайхалтай сайн байна. Ийм байхад маргааш бас л эмч рүү очих ямар хэрэгтэй юм бэ? Эсвэл таны ямар нэгэн зүйл болохоо байчихсан юм уу? Ээжээ, өдрийн 2 цаг болчихсон. Би аль хэдийнэ сэрчихсэн гараараа тоглож байна. Дахиад л эмч дээр ирлээ. Юу болсон юм бэ? <gasps> Миний гэр лүү юу ороод ирэв ээ? Яах гэж? Энэ чинь шинэ тоглоом уу? Хараач. Энэ миний гэрийг сороод байгааг би ойлгохгүй байна. Энийг та яагаад хийлгээд байна? Аймшигтай байна. Ээжээ, ээжээ, миний хөлийг зулгаагаад байна. Амиа авраарай, ээжээ. Намайг өвтгөж байгааг та харахгүй байна гэж үү дээ. Ээжээ, би өөрийгөө хамгаалж чадхааргүй хэтэрхий жижиг байна. Намайг хамгаалаач дээ. Надад туслаач дээ. Ээжээ, та тэдэнд зогс гэж хэлээч дээ. Би тэсэхгүй нэ. Надтай яаж ингэж харьцаж чадаж байна? Би алдартай дуучин болох байсан юм аа. Тэр явдлаас хойш 4 жил өнгөрлөө, ээж минь. Ийм шийдвэр гаргасандаа таны бие сэтгэл өвдөж байгааг би тэнгэрээс харж байна. Уйлахаа болил доо. Гуй. Би тандаа хайртай. Дахиад тандаа очихыг их хүсэж байна. Таныгаа үнсье. Танд маш их хайртай шүү, үрчин.